Дээлийн гадуур өмсдөг бас нэг дээл байгаа. За, энэ бол бас хүн чулуун хөшөөн дээр байдаг миниатюр зураг дээр харагддаг. Тэр дээлийн гадуур өмсдөг. За, тохойноос арай дээгүүр юм богино ханцуутай. Ууз. Ууз маяг. Тэр нөгөө нэг гурван хааны чулуун хөшөөн дээр чинь тэр ууз нь бол одоо яг ингээд байж байгаа шүү дээ. Гэхдээ бас нөгөө дотуур өмссөн дээлтэйгээ ижилхэн юм урт хормойтой. Гэхдээ хоёр талдаа ингээ оноотой. Оноотой. Тийм. Тэгэхээр тэр дотор нь байгаа нөгөө бүснээс зүүсэн хутга, хавтаг эдэн тэр завсраар нь харагдаж байдаг. Яг тийм. А энд бол хүн чулуун хөшөөн дээр байна. За, тэр юун дээр шанд балгасан дээр байгаа. Тийм. Тэр цагаан гантиг хүн чулуун дээр байна, тийм ээ. Наран жинстэй хорвоо навчин золоотой замбуулин морьтон ардын их үнэмшил Монгол хувцасны нууц товчоон Эрдэнийн баринтгийг задлаа.